Энд чинь сонирхолтой байгаа юм байна лээ. Юу брендийн зүгээс чамцаруу жинхэнэ тоглолтын үдшийг хүсвэл QR кодыг уншуулан Learn More төвчид дарахад хангалттай шүү. AR концерт. Одоо та нар нөгөө VR virtual reality юу л дээ нөгөө чинь metaverse гэж сонссон доо. Одоо ирээдүйд болгоомжтой AR технологи төр суурилсан, squad VR төр суурилсан тийм metaverse төр явах юмнууд угаасаа юу байгаа одоо хүн болгоны энгийн хэрэглээ болно. Тэгээд ямарчсан юу брэндээс юм шинэ юм эхлүүлсэн байгаа юм байлээ. Энэ харин би бас энэ одоо анх удаага шилж байгаа хөөхгүй. Тэгсэн мөртлөө амин сонирхолтой санагдсан. Та нар барыг ингээд би одоо анх удаага хийгээд үзэж байгаа. Та нар ч гэсэн барыг хийгээд үзэж чадчих байхаа гэж бодож байна. Next одоо барыг тоглолтоо үзсэн юм байлээ. Тэнтэ үзье. YouTube live session especially. Тэнтэ ч нэлээ намхан те. Овчаар би одоо камера ингэж тавьчаад Ах.